Үзэгчтэй чухтыг шударгаар шуурхайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулаа. Гадаадын зэс үйлдвэрлэдэг ачаатах компани 5 жилийн энэ жил тохиож байна. Тус компани баярхан хүрээнд хэд хэдэн чиглэлийн ажил төлөвлөсний нэг нь Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж буй хил мэдээллийн байгууллагуудын сэтгүүлчдийг байгууллагатайгаа өнөөдөр танилцууллаа. Энэ үеэр сэтгүүлчид сонирсон асуултанд хариултаа авсан юм а. Ачаатах компани 5 жилийн хүрээнд олон арга хэмжээг зохион байгуулж байгаа нэг нь өнөөдөр Орхон аймгийн хил мэдээллийн байгууллагын сэтгүүлч уран бүтээлчид бас өнөөдөр ажлын байраа танилцуулах үйл ажиллагааг зохион байгуулж байна. За бид бол яг одоо Гокийн буюу ачаатах компани 2 дугаар овоолго дээрс хүрэлцэн ирсэн байна. За энд бол уусгалтын хэсэг. За энэчнээс уусгаад та бүхэн харж байгаа тэр 3 цөөрөмлөө очиулаад энэ цөөрөмнөөс уусмал нь ачаатах компани үйлдвэрлэлд очдог ийм шат дамжлагтай. Ачаатах компаниас 2014 онд үйлдвэр ашиглалтанд оруулж Монголын боловсруулах үйлдвэрийн сайн жишээ болж уул уурхай салбарыг бас манлайлж явж байгаа ийм байгууллага байна. За 2014 оноос хойш ачаатах компани улс болон орон нутгийн төсөвт татвар төлбөр хураамж хэлбэрээр 160 сая тэрбум төгрөг, за Эрдэнэ төлбөрийн 10 орчим тэрбум төгрөгийг ашиглалтын төлбөр за өнөө хүртэл төлсөн төдийгүй орон нутагт нийт 220 хүний ажлын байрыг хангасан ийм байгууллага байна. Үндэсний үйлдвэрлэлд дотоод худалдан авалтыг дэмжих орон нутгийн 800 гаруй туслан гүйцэтгэгч ханган нийлүүлэгч аж ахуйн нэгжүүдийн ажил үйлчлэгээний сүүлийн 5 жилийн хугацаанд нийт 168 тэрбум төгрөгийг худалдан авалт хийсэн компани байна. Ингээд та бүхэндээ ачаатах компани 5 жилийн хүрээнд хил мэдээллийн байгууллагын уран бүтээлчид өөрөө бас ажлын байрыг танилцуулсан талаарх мэдээллийг одоо бас сурвалжлагыг бас та бүхэндээ хүргье. 1978 оноос Эрдэнэ үйлдвэрийг хөвүүлэн баяжуулах технологи тохирохгүй ядуу агуулгатай балансын бус холимог хүдрийг 30 жилийн турш овоолго хэлбэрээр хоримтлуулж ирсэн. Гадаад дотоодын компаниуд эдийн засгийн хувьд үр ашиггүй хэмээн ашиглагаас татгалзаж ирсэн балансын бус 2 дугаар овоолгын орчин үеийн дэвшилтэд техник технологийн үндсэн дээр ашиглах санхүүгийн эрсдэлтэй шийдвэр гаргасан ачаатах компани Эрдэнэс баялагын мэргэжлийн зөвлөлөөр батлуулж Геодрометалл ургийн үйлдвэрээ 2014 оны 10 дугаар сарын 10-нд ашиглалтанд оруулж хүрээлэн буй орчинд учруулж байсан эрсдлийг багасгаж орон нутагт 220 хүний ажлын байраар хангаж 5 дахь жилдээ доктортой ажиллаж байна. Одоо 380 ажилтнтай бөгөөд 24 цагийн зогсолтгүй үйл ажиллагаа явуулж байна. Нийтдээ бол одоо 10,000-аас 100,000 м кубын багтаамжтай 7 цөөрөн байж байгаа. Дандаа уусамд одоо хадгалах, дамжуулах өөр өөрсдөө одоо үүрэгтэй юм цөөрөмд байж байна. За мөн одоо уурын зуух дулааны станцтай манайх цагт одоо 8 тонн уур үйлдвэрлэх 4 станц байж байна. Зуух байж байна. За өнгөрсөн яг бүтээн байгуулалтын үед бол биднэрт одоо 2 юм байсан. Зуух 8 тонн цагийн. Яг одоо үйлдвэрлэлийн одоо явцад одоо энэ 5 жилийн хугацаанд бол эргэлдэж байгаа уусмд одоо яг үйлдвэрлэлөө авж байгаа уусмлын урсгал юмнууд нэмэгдээд ирэхлээр зэрэг ялангуяа одоо өвлийн үйлдвэрлэлд бол уусмлаа халаах шаардлага их гардаг учраас өнгөрсөн одоо 2 жилийн хугацаанд бол бид нар дахин одоо 8 тонн цагийн чадaltaй юм 2 уурын зуухаар одоо бас хүрээгээ тэлсэн. 2 дугаар овоолго дээр одоо гарч ирээд байж байна. За энэ 2 дугаар овоолго түрүүн би хэлсэнчлэн нийтдээ бол 56 сая тонн хөдөр байж байгаа. За ер нь бол 65 сая тонн хөдөр энэ 2 дугаар овоолгод бол байдаг. Тэгээд Эрдэнэ үйлдвэрээс одоо яг манад шилжүүлж өгсөн хөдрийн хэмжээ бол 56 сая тонн хөдөр байж байгаа. За энэ дээр бол бид нар үйл ажиллагаа явуулж байна. За энэ овоолгын одоо ерөнхий талбай хэмжээ бол 420 мянган метр квадрат талбай байж байгаа. Энээс одоо байнгын одоо тогтмол ашиглаж байгаа юм бол зэрэг нэг 100-аас 110 мянган метр квадрат талбай дээр бол бид нар тасралтгүй үйл ажиллагаа явуулаад үлдсэн одоо тэр 300 мянган метр квадрат талбайг бол ингээд сөөлжлөх байдлаар амраагаад одоо уусгалт явуулаад дахиад амраагаад уусгалт явуулах байдлаар ингэж явуулж байгаа. За уусгалт бол үндсэндээ овоолгоос үйлдвэрээс нааша 450 м3 цагийн чадaltaй одоо 2 ноцоос за мөн одоо яг овоолгын доотлолт хийж байгаас 450 м3 450-аас 500 м3 цагийн чадaltaй бас 2 ноцоос ингээд үндсэндээ бол нэг 1000 орчим метр куб уусмал цагт нааша одоо энэ пластмасса хоолоогоор шахагдаж ирж байгаа. За шахагдаж ирсэн уусмлыг бол одоо энэ дахин дамжуулах насаасны станц гээд энэ дээр одоо цуглуулж аваад цаашаа өргөжлүүлээд одоо нэг өргөлтөөр овоолгынхаа хүссэн цэгтээ дурынхаа цэгт бид нар өөрийнхөө хүссэн даралтаар одоо уусмлаа бол жигд өгч ингэж харахаж уусгалт явуулж байгаа. Үндсэндээ бол овоолгын өндөр маань өөрөө 80 орчим метр байж байгаа.
80-аас 85 метрийн өндөртэй. Энэгээр ингээд нэвчгтэй бол одоо түрүүн би хэлсэнчлэн 2 грамм литрийн зэсийн агуулгатай болоод одоо хүчлэн өөрөө хамтсан уусмал ингээд гарна гэсэн хүчлэн өөрөө бүрэн зарцуулагдсан. Ийм уусмал одоо 80 метрийн гүнээр нэвчээд ингээд одоо энэ доор харж байгаа энэ баахан дугуйнуудын аагуур одоо овоолгын ороод ингээд нэвчиж байгаа. За энийг одоо энэ даагуур ингээд урсаж гарч ирж байгаа гэсэн үг. За энийг бид нар одоо энэ 8-аас 10 ширхэг одоо ийм шугам хоолоогоор дамжуулаад одоо энэ уусмал цуглуулах сувг руу бол үндсэндээ авч аавна. За энээсээ цаашаа бол энэ 3 цөөрмийн одоо энэ 3 цөөрм гурлаа өөрсдөө хоорондоо нэг бие бинийгээ нөхөд ажилладаг. Ийм цөөрмөр дээр дамжаад үйлдвэрлэлөө бас яг одоо ийм HDP энэ пластмасс хоолоогоор үйлдвэрлэлөө тижээгдэнэ гэсэн үг. Үйлдвэрлэлөө тижээгдэхэд энэ 2 цөөрмийн цаатлын цөөрм буюу яг үйлдвэрийг тижээх цөөрмлөө очоод энээсээ цаашаа бол үйлдвэрөө одоо бид нар өөр урсгалаа яг одоо шаардлагатай үйлдвэрт одоо хэрэгцээтэй урсгалаа бол аваад явчихна гэсэн үг. Яг одоо үйлдвэр дээр бол нэг 600 метр куб цагийн урсгал авч байгаа. Тэгэхээр зэрэг би түрүү хэлсэн 1000 метр куб цагийн урсгалыг дээш нь шахаж байна гэдэг. Тэгэхээр одоо үлдсэн одоо энэ 400 орчим метр куб цагийн урсгалыг бол одоо энэ бидний хил дээр баян уусмлынхаа цөөрмөс л буцаагаад аваад руугаа одоо нэг зэсийг авчихсан уусмалтайгаа холиод ингээд явуулчихдаг гэсэн үг. За манай үйлдвэр бол химийн бодис ашигладаг. Үндсэн технологид бол химийн бодис ашигладаг үйлдвэр байна. Тэгэхээр бол химийн бодис дээр буруу харьцах юм бол мэдээж хүний эрүүл мэндийн амнаас байгаль орчин сөрөг нөлөөлөл үзүүлнэ. Тийм учраас бол манай компанийн хувьд бол хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй байдал байгаль орчны асуудлыг бүр тогтолцооны хэмжээнд бодлогын хэмжээнд нэлээд зохицоон эхнээс нь нэлээд чухлаар авч үздэг. Тийм ч учраас бид нар бол одоо үйл ажиллагааныхаа хүрээнд бол хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй менежментийн тогтолцооны эмнээс хаясаа 45000 2018 гээд менежментийн тогтолцооны стандарт байдаг. За энийг бол үйл ажиллагааны хүрээнд нэвтрүүлээд хэрэгжүүлээд ажиллаж байна. За тэгэхээр бол бид бол саяхан энэ стандартын баталгаажуулалтын аудитыг хийлгэсэн. Тэгэхээр бол энэ аудитын үр дүнгээр бол үйл тохирол илрээгүй. За энэ стандартын шаардлагыг одоо бүр хангаж байна гэсэн ийм дүгнэлт гарсан байна. Тэгэхээр бол бид бол одоо бидний үйл ажиллагаанд хэрэгжүүлж байгаа энэ стандарт бол хамгийн одоо сүүлийн дэлхийн бүх улс орн бүх одоо салбарын үйл ажиллагаанд бол хэрэгжүүлж байгаа нэлийн шилдэг стандарт гэж одоо дэлхийд өргөлдөж байгаа. Ийм стандарт байна. Энийг бол бид үйл ажиллагааны өрөөнд нэвтрүүлж хэрэгжүүлж ажиллаж байгаа. Ачаад ихт компани бол мэдээж одоо катодын цэц гаргаж байгаа тийм Монгол улсад болохоор одоо нэмэр өртгөшин гэсэн ийм металл бүтээгдэхүүн гаргаж байгаа гэдгээр бол онцлог. Тэгээд Эрдэнэт үйлдвэрийн энэ овоолгыг ашиглаад эцсийн нэмэртгшин гэсэн бүтээгдэхүүн гаргаж байгаа энэ үйлдвэрийг бол өмнө нь ирж үзэх боломж олдохгүй байсан. Тэгээд өнөөдөр харин боломж олдлоо. Яг газар дээр нэрээд үзэхэр бас их нүсэр том бүтээн байгуулалт, том байгууламжууд бий болгосон байна. Тэгээд гидрометаллургийн аргаар цэвэр зэс гаргаж авах. Тэгээд үйлдвэрлэл бол энд жинхэнэ утгаараа явагдаж байгаа юм байна. Үнэхээр бахархлаа. Тэгээд өмнө нь болохоор бид нар Эрдмийн үйлдвэрийг бол үзчихсэн. Эрдмийн бол бас цаашаа бүр эцсийн бүтээгдэхүүн буюу тий одоо зэс утсаараа болохоор цахилгааны утсаараа бүр хурцгаагч үйлдвэрлэлийн хэмжээний эцсийн бүтээгдэхүүн гаргаж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ Ачлагт компани болохоор өнгөрсөн 5 жилийн түүхтэй гэхэд бас л их бүтээн байгуулалтыг хийсэн байна. Экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх тал дээр үнэхээр их хөрөнгө оруулалт хийсэн байна. Маш нүсэр том байгууламж юм байна гэд газар дээр нэрж хараад үнэхээр бахархаж байна. Катодын цэвэр зэс үйлдвэрлэдэг ачаатах компани Эрдэс баялагийг сорчлохгүйгээр ашиглах хүрээлэн буй орчинд ээлтэй шинэлэг технологиг нэвтрүүлэх зорилттой амжилттай хэрэгжүүлж Монголд анхудаа давуу эрхийн хувьцааг гаргасан. Тус компани Монгол улсад анхудаа баялаг бүтээж байгаа ажилчдаа үйлдвэрийнхээ үр ашимыг хүртээх боломжийг давуу эрхийн хувьцаа гарган эзэмшүүлэх зорилгоор 2018 онд анхны ногдол ашгаа олгож байсан бөгөөд өвдгөө дүүрт улирлын ногдол ашгаа олгожээ. Ногдол ашиг жилийн 30%, улирлын $8%, сарын 2.5% хүүтэй. Энэ банкны хугацаатай хадгаламжийн хүүгээс 4 дахин их ажээ. Техник эдийн засгийн үндслээрээ жилд 10,000 тонн зэс үйлдвэрлэх хүчин чадалтай. За манай ашиглаж байгаа хөдөр бол өөрөө эсэлдсэн хөдөр биш. Манай хөдөр бол одоо бага агуулгатай одоо ийм захын бага агуулгатай ийм хөдөр байж байгаа. За ингээд бид нар жилийн 10,000 тонныгаа бол эхний жилүүдэд бол хэрэгжүүлээд явж байгаа. Ер нь бол биелүүлээд яг явж байгаа. Бүх одоо бүтээгдэхүүнүүд маань бол Лондонгийн металл биржийн одоо 3А буюу 5.9-тэй ийм зэс бол бид нар үйлдвэрлэдэг. 99,999 гэсэн зэс. Тэгээ энийг бол бүгдийг нь бол бид нар бол
гадагш нь бол нийлүүлдэг байж байгаа. Тий. Анхны хөрөнгө оруулалт хийсэн компани бол анхны хөрөнгө оруулалтыг бол бид нар бас яг энэ гарч байгаа зэсээрээ нөхөх зорилготойгоор тий зээл авч тэгээд тэрийгээ бол бид нар бол яг оронд нь зэсээ нийлүүлээд ингээд хөрөнгө оруулалтаа бол өчгсөн. Одоо яг тэр байгууллагатаа ингээд буцаагаад өргөжлүүлээд борлуулж явж байгаа. Тэгээд гидрометаллургийн үйлдвэрийн салбар гэдэг бол Монгол улсын уул уурхайд гарсан одоо бас шинэ уул уурхайн салбар. Энэ утгаараа яг энэ чиглэлд ажиллаж байгаа ажлын байранд шинэ ямар ажлын нэр төрөл гарч ирэх үү? Тэрийг бид нэр ажлын байрны нөхцөлийн үнэлгээг тэр одоо улсын төвлөрсөн үнэлгээ хийдэг мэргэжлийн байгууллагуудын татаж авчираад тэднэрээр жил болгон үнэлгээ хийлгдэг. Тэгээд тэр үнэлгээнийхэн дагуу яг энэ бодитоор энэ бүх одоо ажлын байранд бүх хэмжилтүүдийг хийгээд тэр хэмжилтүүдээс харин бид нэр одоо ахиж байгаа, буурч байгаа, өсөж байгаа гэдгээр өөрсдийнхөө үйл ажиллагааг хэмжээж явдаг. Ийм л одоо байдлаар ажилчдын юмд бол ажиллаж байгаа. 2019 онд Орхон аймагтай бид нар ер нь бол Орхон аймагтай нодлон бид нар бас энэ жил 2 дахь удаага ингээд хамтын ажиллагааны гэрээ 3 жилийн хугацаатай тийм ингээд хамтын ажиллагааны гэрээ байгуулад ингээд ажиллаж байгаа. Орхон аймгийн судалгааны тамгын газар ачууд их компанитай хамтын ажиллагааны гэрээг хэрэгжүүлэх 2019 оны төлгөөг 4 чиглэлээр 13 ажил хэрэгжүүлэхээр 2 тал харилцан тохиролцож баталсан байна. Ажил компани нь ажилтнуудаа ажилд нэг удаа эрүүл мэндийн үзлэгт бүрэн хамруулах ажиллагааг тасралтгүй зохион байгуулж үүнд 167 сая, тэднийг фитнес, усан сэлэлт, гар бөмбөг, сагсан бөмбөг, йогоор хичээлэх зэрэг 334 сая төгрөг зарцуулсан байна. Одоогоор 5 жилийн хугацаанд ажилтнуудын нийгмийн баталгааг хангах, орон сууцтай болгох, ахуй нөхцлөөс сайжруулахад 21 ажилтнанд 435 сая төгрөгийн дэмжлэг үзүүлжээ. Хамт олоноо манлайлан ажилласан, шин санал санаачлаг гаргасан, гэмтэл ослоос урьдчилан сэргийлсэн ажилтнуудаа шагнаж урамшуулахад 283 сая төгрөг зарцууллаа. Компани үйл ажиллагаа эхлүүлсэн цагаас үйлдвэрийн ажилтнуудын эрүүл чанартай хол ажилчдын автобусаар тогтмол үйлчилж ирсэн байна. Орон нутгийн түүхийд нөөц баялаг ашиглан брэнд бүтээгдэхүүнийг бий болгох аймгийн хэмжээнд өрхийн болон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүн үйлчлэгийг зах зээлд нийлүүлэх, дэмжлэг үзүүлэх, нэр төрлийг нь орчуулах зорилгоор брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болцолт оролдооныг зарласан байна. Орон нутгийн түүхийд нөөц баялаг ашиглан брэнд бүтээгдэхүүнийг бий болгох аймгийн хэмжээнд өрхийн болон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүн үйлчлэгийг зах зээлд нийлүүлэхэд дэмжлэг үзүүлэх, нэр төрлийг орчруулах зорилгоор брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болцолт оролдооныг зарласан байна. Энэхүү болцолт оролдооныг анх 2015 он нэг удаа зохион байгуулсан бөгөөд эхний 3 байр эзэлсэн аж ахуй нэгжид Орхон аймгийн брэнд логог эзэмших эрхийг олгох юм. Орхон аймгийн засаг даргын тамгын газар хүнс хөдөө аж ахуйн газартай хамтраад брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болцолт уралдааны энэ 10 сарын ихэр зарласан байгаа. Хамтран зохион байгуулагчаар бол хөтөлбөр халамж үйлчилгээний газар, сумдын засаг даргын тамгын газар, худалдаа аж үйлдвэрийн танхим, за мөн одоо мэргэжлийн холбоодод бол ажиллаж байгаа. За ингээд аймгийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулад комисс томилогдсон байгаа. Комисс бол 10 сарын 25-наас өмнө ирүүлсэн материалыг танилцуулгын хамт хүлээж аваад үнэлээд ингээд шалгаруулнаа. Шалгарсан бүтээгдэхүүнүүдэд мөнгөн шагналаар шагнахаас гадна Орхон аймгийн хамгийн нэг онцлог нь болохоор Орхон аймгийн брэнд бүтээгдэхүүний лого гэж байдаг. Брэнд бүтээгдэхүүн логог эзэмших одоо энэ эрхийг өгнө. Хуучин бол 15 онд бол энэ ажил зохион байгуулагдчихсэн. 4 байгууллага одоо брэнд бүтээгдэхүүний логог ашиглах эрхээ аваад ингээд явж байгаа. Бид нар бол 10 сарын 7-наас эхэлж материалаа авч эхэлсэн байгаа. За одоогийн байдлаар бол бүх одоо аж ахуйн нэгжүүд үйлдвэрлэл эрхлэгчдээр уралдаанд оролцох урилгыг тараагаад ингээд дууссан байна. За өнөөдрөөс эхлээд одоо бүтээгдэхүүн ирж эхэлж байна. Тус уралдаан нэг суурь нэг бахархал аяны хүрээнд зохион байгуулагдаж байгаа бөгөөд сургууль зохион байгуулж оролцогчдын брэнд бүтээгдэхүүний тухай ойлголтыг баттгаж брендийн онцлог, мөн чанар, зарчим, засаглал, түүний онцлог үйлдвэрлэгчдийг идэвхжүүлэх арга замын талаар холбогдох мэргэжилтэнгүүд мэдээлэл хийлээ. Мөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг доктортой үйл ажиллагааг явуулахад нөлөөлөх гол хүчин зүйлс, тэдгээрийг хэрэгжүүлэхэд анхаарах асуудал, боломж, оролцоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн сайн туршилтуудын талаар санал солилцжээ.
Аймаг судалгааны хамгийн газраас иргэдийг спорт урлагаар дамжуулж, иргэдийг нийгэмд идэвхтэй байлгах түнчлэн соён гэгэрүүлэх зорилгоор анх дахь их наадмыг 10 дугаар сарын 17-наас 12 дугаар сарын 11-ний хооронд зохион байгуулахаар өнөөдөр нээлттэй ажиллагаагаа бамбар хасах ёслолоор эхэлж байна. Анх дахь их наадамд 25 багийн 2500 гаруй тамирчин урлагийн хүмүүс оролцож байгаа бол нэг багаас спортын 8 гаруй тамирчид, урлагийн 70 гаруй уран бүтээлчид оролцож байна. Эдгээрээр дамжуулж бид нар ер нь иргэдийн чөлөө цагийг зөв болсон өнгөрүүлээ. Монгол Улсын ерөнхий сайдаас бас одоо энэ соён гэгэрүүлэх ажлыг аймаг орон нутгад зохион байгуул гэж одоо бас гэрээ стартаа гэрээ байгуулсан юмсан дээр бид нар энийг үл хийж байгаа. Орхон аймгийн соёлын зөвлөлийн одоо бас ажил энэ дээр явагдаж байгаа хамт бид нар соёлын зөвлөлийн ажлыг бас сайжруулж соёл олон түмнийг одоо олон нийт түгээх нь бол бас их сайн талтай маа гэж харж байна. Өнөөдөр Орхон аймгийн стратеги үйл ажиллагааны хөтөлбөрөөс хүний хөгжил рүү чиглэсэн байгаа нь бол иргэдийг бас эрэлт нэгдүүлэх одоо бас нэгдэл дэгтрэлтэй болгох ийм одоо зорилготой. Иргэдэд ачаал өгөхгүй тодорхой хүмүүсийг бас ихээгийн хэмжээгээр хамруулах үүднээс ихэнх одоо уралдаан тэмцээн маань 58 гаруй зохион байгуулагдана. Тийм учраас одоо 4-7 хоног дараалжвал одоо бараг зохион байгуулагдана. Тэгэхээр манай одоо багууд дээр ажиллаж амьдардаг спортын авьяастай, урлагийн авьяастай хүмүүс бол багуудын дарга нар дээр очиод бас бэлтгэлд оролцоод одоо бас энэ уралдаан тэмцээнд оролцох нь бүрэн нээлттэй байгаа. Өмнөөс зохион байгуулж байсан тийм анх удаа зохион байгуулж байгаа. Анх удаа Орхон аймгийн засаг даргын захирамжаар анх удаа зохион байгуулж байгаа. Урд нь Монгол Улсын засгийн газар тодорхой шийдвэрүүд зохион байгуулагдчихсан. Үлгэр жишээ залуучуудын хойч үедээ ч гэсэн бас үлгэр жишээ ер нь хотынхоо бас хүмүүсийг ч гэсэн сайхан ингээд бүрдүүлсэн, коллектив бүрдүүлсэн их сайхан үе боломжтой ингэж явуулах ёстой сайхан арга хэмжээ болж ингэж бодож байна. Болдог байгаас л орд. Төрлөөр гэхээсээ илүү нэг сургууль болгоноос тайван хүүхэд ирээд ингээд олимпийн цагиргааг бүтээж өгч байгаа байхгүй юу? Тэгээ бид нар болохоор ингээд спортоор амжилт гаргасан ингээд хүүхдүүдэд ингээд хүч өгсөөр ч юм уу ингээд дэмжгээд ирсэн байгаа. Би волейболоор хичээлдэг. Тэгээд одоохондоо бол хараахан амжилт гаргаад байгаа. Гэтэ ирээдүйд бол ер нь бол тэгээд гарна гэж боддог. Гоцоо жагсан. Тийм сурлаг морлог гэж юм хэлээгүй ш. Спортын их наадам гэсэн л дээ. Спорт урлаг спортын жагсаал болно. Тэр жагсах юм гэсэн. Хаана орсон шууд Ой так. Анх дугаар их наадамд оролцож сэтгэл өндөр сайхан байна. Тэгэл үдээд зогсож. аль багаас оролцож 60 багаас. Өнөө бас наран багаас хэдэн өнөө бүрэлдэхүүнд оролцож байна? Наран багаас одоо 20 гаруй хүн байх шиг нөө. Заавал таны хувьд бас өнөөдөр бас анх дугаар их наадамд оролцож байна. Сэтгэл ямар байна? Өндөр байна, сайхан байна. Ийм сайхан ажилд оролцож байгаадаа баяртай байна. Би наран багийн энэ одоо ингээд энэ артмын зэмэрэг сайхан байх байлгүй сайхан болох байлгүй одоо ингээд анхлаад орж ирж байна. Одоо энэ шэм сайхан байх гэдэг чинь энэ бүх энэ артмын сайхан юунд оролцож байгаадаа их баяртай байна. Тэгээд одоо сайхан болох бах уу. Баярлалаа. Та нартай баярын төргийн энэ сайхан ажил амжилт нэрүүлэг сайн бүхний хүсээр аа. 200 хүнний бүрэлдэхүүнд оролцож байгаа. Одоо болохоор хөгжөөнд дэмжих энэ юунда тэмцээнд оролцох хүмүүстэйгээ нээлттэнд оролцож байгаа. Хэд төрөлтөнд оролцож байна? Ер нь бол бүх төрөлтөнд л оролцсон гэж бодож байгаа. Манайхаас бэлтгэл ажил юм явагдаж байгаа. Бэлтгэл ажлаа 100% хангацсан уу? За ямар ч байсан нэг 80-аас 90% тал явж байгаа. Урлагийн наадам 5 төрлөөр зохион байгуулагдана. Үүнд найрал дуу, entertainment show, эстрад хамтлаг, зингийн бүжиг, язгар урлагийн төрлүүдээр багууд хоорондоо өрсөлдөх юм а. Спортын төрлийн хувьд сагсан бөмбөг, гар бөмбөг, хөл бөмбөг, бадминтон, явган аял гэсэн 5 төрлөөр зохион байгуулагдана. Энэ удаагийн тэмцээнийг Баяндурсан болон Жаргалан сумын бүх иргэдийг хамруулан зохион байгуулж байгаагаараа онцлог болж байна. Анх дахь их наадмыг хотын захирагчийн алба, нийгмийн бодлогын хилтэс, цагдаагийн газар, онцгой байдлын газар гээд төрийн бүхэл байгууллагууд хамтран ажиллаж байна. Анх дахь их наадам төрүүлсэн багийг 4 сая төгрөг, 2 дугаар байрыг 3 сая төгрөг, 3 дугаар байрыг 2 сая төгрөгийн шагналын сантай мөн урлагийн болон спортын төрөл тус бүр дээр байр эзлөөч шагнал гардуулж иргэдийг урамшуулах юм а. Анх дахь их наадмын энэ жил анх удаа зохион байгуулагдаж байгаараа онцлог болж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаартай хамт ирсэн ирэх үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд өнөөдрийн 20 цагаас маргаашийн 20 цаг хүртэлх ус цагуур орчны шинжилгээний албаас ирсэн хоногийн цаг агаар мэдээ хүлээн авзарэ. Маргаашийн мэдээлэлтэй эргэн уулзъя. Түр баяртай үзэгчтэй.